Шатра өвөрхангай аймгийн Хар хорын сум Архангай аймгийн иргэд төрийн албан хаагчдтай уулзаж үндсэн хуульд өөрчлөлт оруулах талаар саналаа солилцлоо. Сонгуулийн тогтолцоог өөрчлөх улсын хурлын гишүүдийн тоог нэмэгдүүлэх нь зүйтэй. Гэхдээ шууд 152 болохоос илүүтэйгээр 30-40 хүнээр нэмэгдүүлэх саналтай олон иргэд байлаа. За улсын хурлын нэгдсэн чуулганд 39 гишүүн хуралдаж 20 дэмжсэн нөхцөлд төрийн шийдвэр эцэлэгдэх нөхцөл байдал бий болсон. За мөн улсын хурлын гишүүдийн 3/1 нь засгийн газрын гишүүнээр ажиллаж байгаа нь засгийн газар тавих хяналтыг сулруулж байна. За мөн улсын хурлд нэг нам хит олонх болсон нь эрх баригчдад тавих хяналтаа сул байх үндэслэл болж байна гэдэг үднээс олон улсын чихийн дагуу улсын хурлын гишүүдийн тоог 2 дахин нэмэгдүүлэх шаардлагатай гэж үзсэн. За үүнд Хар хорын сумын иргэд ямар байр суурь илэрхийлж байсныг одоо үзүүлье. Өмнө солонгос, Японы төрчин, Тайваны төрчин дандаа ийм холимог систем Барцаа системийг сонгоод тэгээд Азийн бар болсон. 2-76 бол хөдөлгөөнгөө байх хэрэгтэй. Харин тэр намын харь айлдаар гэдгийг бол заавал 76 болох шаардлага байна уу юу? Энд нэг 40-50 байхад одоо бодох байх гэж байна. Би бол яг бодсон жирэл нэг одоо бол нэг 20-30 мянган хүндээ тохируулаад улсын хурлын гишүүнийхээ тоог гаргаад ингээд үнцүүлээ баталчихвал тэгээ болчих. За иргэдийн хувьд үндсэн хуульд өөрчлөлт оруулах улсын хурлын гишүүдийн тоог нэмэгдүүлэх асуудал нь шийдвэр гарах төвшөнд яригдж эхэлсэн талаар мэдээлэл авсан ч яг ямар үндслээр ямар үр дүн хүлээж ийхүү өөрчлөлт санал гарч ирсэн бэ гэдэг дээр нарийн мэдээлэл хомс байна. За тиймээс шаардлага нөхцөлийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл өгч санал солилцох нь чухал гэдгийг Архангай аймгийн иргэд төрийн албан хаагчдын төлөөлөл илэрхийлж байсан юм а. Хувь тэнцвэрлэх буюу те жагсаалт орж ирснээр бидний төлөөлөл бас түлхүү орж ирч чадах юм байна. А бидний дуу хоолой илүү их хурж болох юм байна гэж харж байна. Сөрөгчин нэмэгдээд ирэхээр асуудлыг дод сайн бодлоос нь илүү сайн боловсруулж хууль тогтоомж нь гарах юм болов уу гэдэг талаас нь харж байна. Эхлээд 76 бол одоо 76-ыг нэмэхгүй баймар бодож байлаа. Сая энэ ч ингэ хэлцээ явж байхад бол бас өөр бодол орж ирж байна. Тэгэхээр одоо бол Монгол улс одоо парламент хүчтэй байх засаглалыг хийх болсон, эрс сэмчлэлийг хийх болсон юм байна гэдгийг бас би энэ чэнээс ойлгож авлаа. Парламент гэдэг бол парле гэдэг маргалдах мэтгэлцэх хилэлцэх хэрэлдэх гэсэн утгатай үг. Тэгжээж л хууль тогтоож олон өнцгөр олон төлөөлөл олон улс төрийн нам үзэл бодол өнцгүүд өрсөлдөж энэ хууль батлагдах ёстой юм газар байгаа. Ийм учраас муу нэртэй байх нь дэлхийд даяар аргагүй. Аль болох олон болгож ил эрх мэдлийг задалж асуудлыг шийдэх нь зүйтэй гэж үг хэлсэн олон хүн эсэнтэй бас одоо дэмжиж энэ саныг хэлж байгаа. За төгж амбага 108-114 байж болно гэж энэ саныг бас тэгэд анхаарч үзэх болно. За үндсэн хуульд өөрчлөлт оруулах асуудал нь улсын хурл дур мэдэн шийдвэрлэх зүйл биш. За тиймээс иргэд олон нийтэд хэрэгцээ шаардлагын талаар үнэн зөв мэдээлэл түгээх, тэдний байр суурь саналыг тусгах, төрийн байгууллагууд болон судалгааны байгууллагуудын дүгнэлтийг авч үзэх гээд улс хуртаа хандах ёстой. Өөрөөр хэлбэл бүх талын оролцоо зөвшөлтлийг хангах нь гол зарчим гэдгийг улсын хурлын дарга онцолж байсан юм аа.